За сайн байцгаана уу хүмүүс. Сайн та сайн байна уу? За бүгдээрээ дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. За бидэнд нэг юм зураг харагдаж байна те. За энэ зурагт анхаарлаа маш сайн хандуулаарай. За бүх хаана нь юу байна бүгднийг сайн хараарай. За зурагт ямар хүмүүс байна вэ? Эмэгтэй хүн хүүхэд хөтлөө явж байна. Тэгээд өөдөөс нь ирж байгаа тэмээн дээр бага ачаа тавьсан. Тэднийг чиглүүлж байгаа нэг эмэгтэй хүн өөдөөс нь ирж байна. Наад хэсэгт хүүхдэд дагуулсан нэг ээж юм уу, их чинь юм уу те нэг эмэгтэй явж байна. Тэгээд ачаатаа тэмээ дагуулсан бас нэг эмэгтэй явж байгаа шиг байна те. За цаагуур юу харагдаж байна хүмүүстээ? Цаагуур нь бахан мал малж байгаа хүмүүс эсвэл нааш ирж байгаа хүмүүс байна. За тэмээн дээр юу очсон байна вэ хүмүүстээ? За цэлмэг. Тоо автор гэрний бүрээс сандал ширээгээд. За яагаад энэ гэр эд тогшлоо бүгднгийн энэ тэмээнүүд дээр ачсан байгаа юм бол? Нүүдэлж иж байгаа болохоор. Зүйтэй. За ихэнх одоо зураг дээр бол ихэнх хэсэг нь цаанаас наашаага явж байгаа харагдаж байна те. Гэтэл наа нэг юм эмэгтэй байгаа. Энэ эмэгтэй ер нь яг юу хийх гэж ямар зорилготой явж байгаа эмэгтэй вэ? Нөгөө нүүдэл хийж байгаа хүмүүсийг өөдөөс нь тосгоод нэг цагаан идэв юм уу тийм юмуд барьцсан өөдөөс нь тосгоо явж байгаа шүү. Цай унтагцсан явж. Энэ наадлын зүүн гарыг нь харах юм бол нэг юм барьсан байна те. Цааталтаас хүүхдээ хөтлсөн харагдаж байна. Хүүхдээ хөтлсөний дагуур бас гормоныхын тэнд нэг тийм бас юм байх шиг байна. Тэд нар ер нь юу барьсан байгаа юм бол? Энэ нөгөө нүүдэлж байгаа хүмүүсийг өөдөөс нь тосгоод нэг цагаан идэв юм уу цай идэв. Цай унд барьсан байгаа болов уу гэж таамаглаж байна те. За та нар ер нь ийм нүүдлийг ухтаж цайлах ийм зүйлийг харж ирсэн үү? Үгүй. Харж байгаагүй юу те. За бүгдээрээ одоо нэгэн шүлэг уншицгаая. Нэг шүлэг уншия. Тэрэн дээр энэ зурагтайгаа маш их уялдуулаад сайн бодоорой. Энэ шүлгийн зохиолч нь бол Сэндэн Живийн дулам гэж зохиолч, яруу найрагч, том эрдэмтэн профессор тийм хүн байгаа. За тэр хүний нүүдлийн цай гэдэг шүлэг. За нүүдэл гэж гадаа хөөхт хөөрн уудал гэх шиг гал дээр цай оргино өнгөрөөд явчихвээ гэж ээж гэртээ сандарна өрөм зөөхөд хөөрцөглөж хий цамтыг нь болгоон өглөөхөн чансан цай домбны хүзүүгээр халуунч өндөр хангайд зорьсон нүүдлийнхэн шинээр хийцлэв дайн дарсан баатар угтах гэж байгаа юм шиг дайраад л гарах нүүдлийг ээж минь намдан гүйнэм гэж. За ийм шүлэг байна. За одоо өөрсдөө нэг хараагараа нэг уншаад энийг дахиж нэг уншихдаа утгыг нь мэдэхгүй ямар үгс байна вэ? Тэдгэрийг олох маягаар уншаарай. За. За уншицсан уу? Сан. Утгыг нь мэдэхгүй үгнүүдээ бас ингэж бодцсон байгаа тийм. Эхний дөрвөн мөрийг хараа хэдүүлээ. Нүүдэл гэж гадаа хүүхд хөөрн уудал гэх шиг гал дээр цай оргино. Энд утгыг нь мэдэхгүй үг байна уу? Ахгүй. Цаашаа явъя. Өнгөрөөж явчихвээ гэж ээж гэртээ сандарна. Өрөм зөөхөд хөөрцөглөж хий цамтыг нь болгоно гэж. Хөөрцөглөж гэдэг үг байна. Хөөрцөглөж гэдэг үг. За та нар энэ хөөрцөглөж гэдэг үгийн утгыг ер нь юу гэж бодож байна? Ойр орчмынхын үгсээс ургуулan бодоод тайлбарлахыг оролдоо хэдүүлээ. Өрөм зөөхийг савлах гэх юм. Даваа жаргалд ямар таамаг вэ? Одоо тэр нөгөө өрөм зөөхийг ингээд нөгөө тэр хүмүүст биелдэж шинээр. Ишээл юу гэж бодож байна? Тэр өрөм зөхийг халаах ч юм уу? Өрөм зөөхийг халаах. Эсвэл баярлах. Хөөрцөглөх гэдэг бас баярлах гэдэг утгатай байдаг те. Яагаад хөөрцөглөөд байна энэ төр. Их баярлсан байх тэгж хэлдэг. За энэ дээр болохоор хөөрцөглөх гэдэг үг нь хоёр утгатай байт юм байна хүмүүстээ. Энэ дээр болохоор альва одоо цай чанжээлаа гэж бодоход цай чанаал ингээд хүмүүс ингээд их самраад идэх те. Тэр самархыг бол бас өөрөөр хөөрцөглөх гэж хэлдэг юм. Энэ жишээлбэл за өрөм зөөхий гэж байна те. Тэнд цай чанж байгаа. Тэнгүүтээ өрөм зөөхий хоёр нэмж хийсэн байж магадгүй те. Тэр өрөм зөөхийг цайнд нь сайтар найруулахын тулд нилээд их самаржээ гэсэн утга байна шүү дээ. За өрөм гэж юу юм бэ? Хэдүүлээ энэ өрөм зөөхий гэдэг хоёр үгний тухай жоохон ярилцъя л. Энэ хоёр юу нь ялгаатай юу, ялгаагүй юу? Авь адилхан юм уу? Сүг ингээд хөрхөөр нь ингээд дээр нь тогтсон. За зөөхий гэж юу юм бэ? Зөөхий ч одоо ингээд талхан дээр түрхэж иддэг те. Нөгөө сүйтэй адилхан мөртлөө арай өгтгөн
Сүүгээ эхлээд буцалгад юм байна. Буцалгаа самарж जैन те. За 1-9-нд бол хөөрцгөөсөн байх юм шүү дээ. Тэгэнгүүтээ тогтсон дээр нь тогтсныг бол өрөм. Харин сүүг хөөрүүллээ. Шууд самрахгүйгээр хөрөгчөнгүүт дээр нь зөөхий тогтдөг юм байна. Энэ дээр бас хөөрцгөлөж хийц амтыг нь болгооно гэж. За энд багш нь та нарын утгыг нь хараахан мэдэхгүй байж магадгүй хийц гэж бодож байна. Энэ юу нь юу гэсэн үг юм бол? Хийцтэй цай гэж сонсч ирсэн үү? Тэр юу нь ямар цай байдаг юм бэ? Зүгээр энгийн цайнаас өөр юм уу? Нөгөө арай амт орцсон. Хийцтэй цай гэхээр цай бол мэдээж энгийн зүйлтэй. Тэрэн дээр хуурай зүйлсийг нэмж хийхийг хийцлэх гэж. Борцч байд юм уу те? Гуйрал, будаа энтрийг нэмж хийгээд тэрийг бол цайг хийцлэх гэж хэлж байгаа. За ингээд их л сайхан цай чанахын тулд хийц амтыг нь болгоо гэж хэлж байна те. Дараагийн бат руу оръё. Өглөөхөн чансан цай домбны хүзүүгээр халуунч гэж. За энэ хэсгийг юу гэж ойлгож байна хөлтөө те? Өглөөхөн чансан цай домбны хүзүүгээр халуунч өндөр хангааг зорьсон нүүдлийнхэнд шинээр хийцлэв гэж. Энэ бадгийг юу гэж ойлгож байна хөлтөө те? Домбны хүзүү, домб гэж юу вэ? Цайны сав. Зүйтэй, цай их савтай. Одоогоор бол ерөнхийдөө бол халуун сав юм да тий. Домбны хүзүү гэхээр Дээдлээс. Дээдлүүгээр. ер нь дүүрэн байсан гэсэн утга байна тий. Дүүрэн байсан. Сүүлийн бадаг дайн дарсан баатар угтах гэж байгаа юм шиг дайраад л гарах нүүдлийг ээж минь амдан гүйнэм. Энэ хэсгээс утгыг нь мэдэхгүй байна уу? Амдан. Амдан гүйнэм гэж байгаа тий. За энд байгаа амдах гэж үг байна. Ээж минь нүүдлийг ээж амдан гүйсэн гэж. Энэ ер нь ээж яаж гүйсэн гэсэн утга юм бэ? Одоо ингэ нөгөө тэр нүүдлийнхнийг гэрээндээ өнгөрөөж явчихгүй тэгээ хоцорч болохгүй гэдэг. Яарсан маягтай гүйсэн гэсэн утга байна тий. За зэлмэг. Тайм орж ирдгээ. За ямар нэгэн таамаглал байхгүй гэж. Мишель Даваа жаргалахтай адил. даваа жаргалахтай адил. Мөнх хаан юу гэж бодож байна? Амдах гэдэг үг бол за энэ зурагнаас харъя. Зургийн ихэнх хэсэг нь одоо ингээд наашаа ирж гин тийм үү. Харин энэ нааталт байгаа хүүхдээ хөтлсөн эмэгтэй бол цаашаа харсан байдалтай нүүр царай нь харагдахгүй байна. За ингээд харахад бол энэ ямар нэгэн байдлаар ухтаж, тосож очсон гэсэн утгатай үг. Амдах гэдэг үг бол. За тэгэхээр ээж бол амдан гүйсэн тийм үү. Амдан алхаагүй. Тэгээд тэрэн дээр бол та нарын хэлсэн яарах гэдэг утга байна тий. Тэгээд ухтан нилээд яарч гүйсэн гэсэн санаа энэ үгэн дээр байгаа юм байна. За бид нар энэ шүлэг дээр байгаа бүх үгийн утгыг одоо мэддэг боллоо. За одоо энэ шүлгийн утга санааны тухай ярилцъя хэвэл. За та нарын өмнө мэддэг байсан зүйлтэй энэ шүлгээс уншсан зүйл ер нь таарч байна уу? Ер нь юу шинээр мэдэж авбаа? Нүүдлээд явж байгаа айлыг ер нь бол өөдөөс нь тасаад авах хэрэгтэй. Нүүдэл явахдаа ингээд тэмэн дээр юм аачаад нэлээ хоол явдаг юм л. Нэлээд хоол явт юм байна тий. За зүйтэй. Арган дотор бас хүүхдүүд авч байна. За тэгэхээр бид нар энэ зургийн тухай ихэнд ярихад энэ наанаас ирж байгаа эмэгтэй яг ямар учиртай явж байгааг сайн оноож хэлж чадахгүй байсан тий. Энэ эмэгтэй одоо тэгвэл ямар учиртай явж байсан бэ? Ямар зорилготой вэ? Өөдөөс нь ухтах гэж. Угтах гэж явж байгаа. Угтаж байгаа зорилго нь юу вэ? Цайсуулаад айлч. Цайлах зорилготой явж байгаа тий. Цайлдаг байна. За энэ ер нь нүүдэлж байгаа айлыг яагаад ингэж цайлдаг юм бол? Замд яваад дээрч байгаа болохоор. Хол замд явж байгаа учраас тэр хүмүүс эцэж ядарна тий. Өлсөж цангана. Тийм учраас цайлдаг байхаа гэж бодож болохоор байна тий. Энэ хүү шүлгийг бид нар уншихад ээж байгаа. Тэгээд хүүхдүүд байгаа тий. Энэ ээж болон хүүхдүүдийн сэтгэл санааны байдал, сэтгэлийн хөдөлгөөн нь юу нь ямархуу байна вэ? Догдсон. Ээж нэг яарч сандарсан. Ээж бол яарч сандарсан, хүүхдүүд бол догдолж баярлсан байгаад байгаа тийм. Догдолж баярлсан. Энэ хүмүүс яагаад ингэж нэг бол яараал, хүүхдүүд баярлаад хөөрөөд байгаа юм бол? Нөгөө тэр айл чинь хурд явж байгаа болохоор гэрт өнгөрөөд явчих магадгүй гэд тэгээд цайлж амжихгүй байх гэж удаад ярьж байгаа. Хүүхдүүд хүмүүс ирж ингэж өөрсөн. Нүүдэл бол өдөр болгон яваад байхгүй тийм. Өдөр болгон болоод байхгүй. Сардаа нэг юм уу хоёр удаа за ихтэй 3 4 удаа явдаг байлгүй тийм. Тэгэхээр энэ бол нэлээд тийм шин соргог сайхан зүйл болж шít. Удаан уулзаагүй хүмүүс хоорондоо уулзах боломжийг олгодог ч юм уу тийм. За. Шүлэг дээр бас нэг юм хэсэг байгаа.
Өглөөхөн чансан цай домбны хүзүүгээр халуунч гэж. Өндөр хангааг зорьсон нүүдлийнхэнд шинээр хийцлүү гэдэг ийм нэг хэсэг байгаа. Энэ юу нь яагаад өглөө чансан цай дүв дүүрэн халуун байсаар байтал нүүдлийнхэн дахиад шинээр цай чанж байгаа юм байна. Нөгөө энэ ч өдөр болсон болохоор цайн жоохон дуустгаад эсвэл хөрцөн байж магадгүй дахиад цай шинж байгаа. Тэр дүүрэн халуун домтны хүзүүгээр дүүрэн халуун байсан ч гэсэн нүүдлийнхэнд зориулаад дахиад шинээр Цайн хүрээд дээд нь өрөм тогтсон. Тэгээд шинээр цай чанж. Шин идэ будаага тэр хүмүүст барьж байна. Энэ нь бол хүндлэлийн нэг хэлбэр юм а гэж үзэж байна тийм. За та нарын бодлоор ер нь өдгөө энэ ёс хിവэр хадгалагддаг болов уу? Та нар юу гэж бодож байна? Бараг байхгүй хаа. Зүгээр орон нутгаар л байгаа. Одоо хотын нойр хоол зүгээр машинаар зүч. Хотод бол нүүдлийг бол машинаар зүүн тийм. За хөдөөгөр бол байж магадгүй гэсэн саналыг хэлж байна. За ер нь ингээд нүүдэл харсан хүүхд байна. Нүүдэл хийж байгаа айлыг харсан хүүхд байна. Нүүдэл хийж байгааг бол хараагүй те. Тэгэхээр бид нар бол яг нүүдлийн цайны тухай бол яг нүдээр үзчихээр сонссон зүйл бол байхгүй болж таарч. За тэгэхээр гэртээ та нар хүнээс асуугаад, интернетээс хараад, ном сонингоос хайгаад өдгөө энэ нүүдлийн цайны ёс хിവэр хадгалагдаж байгаагүй юу гэдгийг сайн судлаад ирээрээ. За одоо хэдүүлээ энэ хүү шүлгийг хэр ойлгосон бэ гэдгээ баттгахын тулд нэг дасгал ажиллая. За багш нь та нарт бүгдэнд нь QR код өгсөн байгаа. Энэ дэлгэцэн дээр асуултууд гарч ирнэ. QR кодыг хэрхэн ашиглах вэ гэхээр ABCD гэдэг ингээ хувилбарууд байна тийм үү. За дэлгэцэн дээр гарч ирсэн асуултын аль хувилбар нь зөв гэж бодож байгаа хувилбараа дээш нь харуулад барина. A гэж бодвол A-г, B гэж бодвол B-г ингээд харуулад явна гэсэн. За тэгээд багш нь та нарын хариултыг гар утсаар уншуулад шалгах юм аа. За дасгалаа ажиллая. За эхний асуулт. Хүүхдүүд юу хараад хөөрч баярлсан бэ? Нүүдэл, нуудал, суудал гэж. За аль нь вэ хүүхдүүд вэ? Нүүдэл тийм үү? Нүүдэл. A хувилбар буюу нүүдэл. За дараагийн асуулт. Ээж нь яагаад гэртээ сандарсан бэ? A хүүхдүүд нэрж байгаа учраас. B айл нүүдлэж явж байсан учраас. C нүүдлэж байгаа айл өнгөрөөж явчихвээ гэдэг. Нүүдэл хийж байгаа айл өнгөрөөж явчихвээ дээ гэж бодсон учраас тийм. За зөвхөн 3 дугаар асуулт. Тийм үгүй гэсэн хоёр хэлбэртэй асуулт. Домб дүүрэн цай байсан ч ээж нь шин цай хийсэн үү? Шин цай чансан уу? А тийм B үгүй. За хэдүүлээ хариултаа шалгая. Домб дүүрэн цай байсан ч ээж нь шин цай хийсэн үү гэж байгаа тийм. За тийм үү үгүй юу? Тийм зүйтэй. За дараагийн асуулт. Ээж хэнийг угтах гэж байгаа юм шиг амдан гүйсэн. A дайнд ялсан баатрыг угтсан. B дайнд явсан баатрыг угтаж байна гэж бодон нүүдлийнхнийг угтсан. За дөрөвдүгээр асуултын хариулт. Ээж хэнийг угтах гэж байгаа юм шиг амдан гүйсэн бэ? Дайнд баатрыг гэж бодсон. Нүүдлийг За 5 дугаар асуулт сүүлийн асуулт. Нүүдлийнхэн хаа хүрэх гэж явж байсан бэ? A говь цөл рүү, B өндөр хангаа руу, C нээрэм тал руу явж байсан. За хамгийн сүүлийн асуултын хариулт. Нүүдлийнхэн хаа хүрэх гэж явсан бэ? Өндөр хангаар. Өндөр хангаа буюу B хувилбар зүг байсан байна тийм. За зүйтэй хүүхдүүдээ бүгдээрээ амжилттай сайн ажиллалаа.
За одоо хэдүүлээ энэ шүлгийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл тайлбарыг энэ шүлгийн зохиогч Сэнжавын Дулан багшаас сонсцгоё. 1972 онд Монгол Улсын их сургуулийн Монгол хэл уран зохиолын ангийн оюутан байхдаа миний бичсэн анхны шүлгүүдийн нэг нь бол энэ нүүдлийн цай гэдэг шүлэг юм. Энэ шүлэг маань бас миний яруу найргийн анхны төвөр Цагаан түрүү гэдэг номын 30 дугаар талд орж хэвлэгдсэн байж байгаа. Энэ шүлэг маань Монголын нүүдлийн соёл иргэншлийн нэг чухал зүйл болох одоо монголчуудын цайны соёлын энэ бүтээлтэй холбоотой юм аа. Ер нь цайны соёл гэдэг зүйл бол ганцхан Японд ч байдсан биш. Дэлхийн олон улс оронд байдаг байх. Гэхдээ монголчуудын цайны соёл гэдэг бол бүр онцгой сонирхолтой соёлын үзэгдэл гэж би хэлэх байна. Тэгэхээр энэ нүүдлийн амьдрал гэдэг бол миний хар бага наснаасаа өсч хүмүүжсэн, үдий зэрэгтэй хүн болгосон тийм гайхамшигт соёл байгаа юм. Би бол өөрөө малчин ардын хүү тэгээд өсөх бага наснаасаа бол ураг ишиг хариулж, хань мал хариулж том болоод одоо адуу малд явж, эмнэг дагшин сургаж ингэж өссөн. Тэгээд бага наснд маань олон удаагийн нүүдэл суудал болж хүүхэд багчууд бидний хамгийн их хүсдэг мөрөөддөг юмны нэг бол энэ монголчуудын нүүдэл байсан юм аа. За ягаад тэгэхээр энэ нүүдэл гэдэг бол соёлын утгаар нь хэлэх юм бол нэг орон зай цаг хугацаанаас нөгөө орон зай цаг хугацаанд хийж байгаа шилжилт юм. Энэ үйл хөдлөлтөд бас хүний аж амьдралын нэг хэсэг юм. Монголчуудын хувьд зэрлэг мэдлсэн байгаль дээр мал ахын соёлоо хөгжүүлж олон зуун мянган жил болсон болохоор яг тэр соёлын маань одоо нэг сайхан гэгэн дурсамж үлдээдэг ийм зүйл юм аа. Өдөөгийн хүүхэд багчууд бид цөмөрөө нүүхэд их дуртай. Ягаад тэгэхээр нүүдлийн үеэр бол шинэ газар оронтой танилцсан, байгаль ертөнцийн гайхамшигтай бас танилцсан, шинэ хүн зам, шинэ үеийн хүүхэд багчуудтайгаа танилцах, үерхэх ийм нөхцөл болцоо бүрддэг учраас нүүдлийг их хүлээдэг байсан байж магадгүй маа. Түүгээр сурахгүй айл нүүж байхад бол тэр нүүдлийг их холоос хардаг, тэгээд зарладаг ийм байсан. Энэ бол нэг дөрвөн бадаг шүлэг байгаа. Тэгээд эхний бадаг нь бол нүүдэл гэж гадаа хүүхэд хөөрн уудлууд шиг галтаар цай өргөнө гэдэг ингээд энэ яг юм хөдөлгөөнтэй ийм айцамтай шүлэг байгаа юм. Энэ бол тэр Монгол нүүдлийн бас хөдөлгөөний айцмыг ямар нэгэн байдлаар төрсөлсөн гэж хэлж болно. Тэгэхээр хөдөөний хүүхэд багчууд бол алсаас нүүдэл ирж байгаараа гих холоос ажиж хардаг. Тэгээд бол гэр орныхондоо зарладаг, ялангуяа ээжтэй очиж хэлдэг. Яг энэ чимээнээр энэ бараанаар бол ээж нар маань одоо гал дээр цайгаан, шин цайгаан цай одоо хүн амтан цайлахаар одоо бэлддэг юм аа. Тэгэхээр яг энэ Монгол ёс заншлын энэ ариун гэгэн чанар бол энэ шүлэгт бол би ямар нэг хэмжээгээр шингэсэн гэж бодож байгаа. Тэгээ нүүдлийн цайны гол учир бол тэр хуучин өглөө чансан цайг огт нүүдэлчдэд өгдөггүй, дандаа шинээр цай чанаж хийцэлж хамгийн одоо амт хийцгийг нь болгоож ингэж бол хамгийн сайхан цайгаа нүүдэлчдэд бол өргөн барьдаг ийм гэгэн сайхан заншил манай малчин ардуудад байдаг юм аа. Тэгэхээр энэ шүлгийн 2 дугаар бодогт бол бас тэгж дурдж байгаа л да. Өнгөрөөд явчихъя гэж ээж гэртээ санд чинь өрөм зөөхөд хөрцөглөж хий цамтыг нь болгоно гэж. Тэгэхээр энэ бол яг жинхэнэ Монгол цайны соёлын нэг онцгой чухал зүйл юм байгаа юм. Энэ Монголын олон газар нутагт бол ер нь одоо цай хөрцөглөнө гэдэг нэг сонин зүйл байдаг. Зүгээр энгийн утгаар хэлбэл энэ сүйтэй цайгаан бараг тоонондоо тултал өндөр өргөд самраад тэгээд их одоо хөөсөн ийм сайхан бомборсон цагаан шаргал хөөстэй болохыг бол хэлдэг. Тэрнээс гадна зарим нутагт бол энэ цай хөрцөлтийг ийм урт хоолой шиг одоо ийм савхан хэлбэртэй өндөр сав байдаг. Дээрээ модон таглаатай. Тэгээд ийм бүлүүр шиг одоо зүйлтэй. Тэгээд тэр цайг амталтай хамаг сайхан амттай зүйлийг хийгээд тэгээд ингээд айрг бүлж байгаа юм шиг бүлэглээд зэрэг тэр цайны одоо дотор хамаг эмттай шимттэй зүйл нь бол ингээд бумбраад цагаан шаргал сайхан хөөстэй ийм зөөлгөн цай болдог. Их сайхан амттай цай болдог. Тэрийг бол цай хөрцөглөх гэж нэрлэдэг юм аа.
Тэгэхээр энэ бол одоо нүүдэлчин хүмүүст зориулсан хамгийн сайхан амттай цайгаан бэлтэж байгаа Монголын одоо гэрийн эзэгтэй энэ ажил үеийн нэгэн хэсэг юм аа. Тэгэхээр зэрэг ер нь бол нүүдлээр явж байгаа энэ айлууд бол бас одоо их одоо сунгар урт цамд алсын одоо нүүдэлд яарч байдаг учраас тэднийг одоо өнгөрөөгүйд явчихгүй гэж маш их сандардаг. Тийм учраас хэдий сандарч яасан ч гэсэн бас хий замтыг нь болгохыг хичээдэг. Тэгээд тэр нүүдэлчдийн одоо өдөөс нь намдаад тавхтай идээг бариад, сүйтэй цайгаан бариад. За энд бол би олон удаа ээжийнхээ одоо тавхтай идээг барьж, сүйтэй цайгийг барьж одоо энэ нүүдэлд одоо амдаж бийжсэн хүний нэг мөн байна. За ингээд тэр нүүдлийн хэсэг хүмүүс бол одоо ачаагаан одоо төр амраагаад төр зогсоогоод тэгээд бол тойш дугуйр цугаад бүгдээрээ нутаг орныхаа сайн сайхныг гжилцээд сүрэг малынхаа тарган тавтайг ярилцаад өөр бусад одоо хүн зооныхаа тухай мэдээ солилцоод ингээд тойр цуужгаад тэр бол сайхан цайг зоглож тэгээд тэр сайхан мэдээнээс нь дээжилж ингэж нэг хэсэг хугацаа болдго юм аа. Тэгэхээр энэ бол нэг ёсондоо бас одоогийн хэлээр бол одоо шин сонин мэдээгээр солилцож байгаа бас сонирхолтой юм уулзалт болдог байсан юм аа. За тэгээд одоо эдээ бодоноос намсны дараагаар тэгээд одоо энэ зам ачаа тэгш гэдэг ерөөл одоо хэлээд тэр ерөөлийг мөр зөх гэдэг хариу хэлээд тэгээд нүүдэлчд маань хөдлөөд нөгөө цайсан айл маань бол одоо ундаа цайныхаа дээжийг бас буцаагаад аваад за тэгээд бол эсвэл одоо магадгүй нэг хэсгийг нь савнд нь хийж өгөөд ингээд бол цаашаа нүүдлээ бол үтдэг юм аа. За энэ сайхан үйл явдал гэж миний багын дурсамжид бол байдаг учраас энэ шүлэг бол бүтсэн хэрэг юм аа. За түгээрч барахгүй энэ шүлэг дотор бол энэ 4-р бадагтан байна уу Дайн Дасан Баатар утгах гэж байгаа юм шиг дараад л гарах нүүдлийг ээж минь амдан гүйн гэсэн үйлдэл байж байгаа. Тэгэхээр энэ бол эртний монголчуудын одоо Дайчин Баатар ирсийг алан сулын аян дайд явхад нь бас цагаан сацлаараа монгол эхчүүд бол үддэг байсан. Түгээрч барахгүй алан сулын дайнаас эргэтэн бас одоо сацлын хөвөнгаан бариад өдөөс нь угтаад үйлддэг байсан. Яг энэ дурсамжийг бол би бас энэ Монголын баатарлаг туйл болоод түүхийн зохиолоос зурвасган ч гэсэн бас оруулж энэ шүлэг дотор шингээсэн юм аа. За ингээд бүхэлдээ бол энэ монголчуудын амьдралын ах уй байдлын тэгсэн мөртлөө хүн чанарын энэ гайхамшигтай зүйлийг бол энэ шүлэг дотор багтаах гэж энэ 8 одоо мөр өгөөд 4 бадаг шүлгийг бол зохиож утсан юм аа. Тэгэхээр энэ монголчуудын одоо зочлонтой чанар гэдэг бол дэлхийн бүх нэвтэр хийдэлд дурсагдсан энэ дэлхийн хамгийн зочлонтой ард түмний нэг гэж ингэж бол үнэлэгддэг. Энэ зүйлийн нэгэн одоо хэсгийг бол энэ шүлэгт бол үзүүлгийг оролцсон юм аа. Ингээд Монголынхаа соёлын энэ сайхан энэ заншил ёсыг бас манай ирээдүйн хүүхэд багчууд маань орчин цагтаагаа нийцүүлээд ямар нэгэн хэмжээгээр авч үлдээсэй гэдэг ийм хүсэл бодол бол бас надад байгаамаа. За ингээд та бүхэн баярлалаа. За бүгдээрээ сая энэ шүлгийн зохиогч Сэнтэнживийн Дулан багшийн яриаг сонслоо. За ойлгож авсан, мэдэж авсан зүйлээ ярьж өгөх хөвгт байна уу? За. Нүүдлийн ясны тухай бид их олон зүйлийг мэдэж авлаа. Их сонирхолтой байлаа. Багштай баярлалаа. За Дулан багштай баярлалаа. За одоо багш нь гэрийн даалгавар өгье. Гэрийн даалгаварт багш нь та нарт линк хэлгэн. Тэр линкээр ороод дасгалыг ажиллана. Мөн та нар санаж байгаа бах хичээлийн дундуур өгсөн өдгөө энэхүү цайлах ёс хадгалагдаж байгаа юу үгүй юу гэдгийг судлаад мэдээд ирээрэй. За хичээлдээ идэвхтэй оролцсон та нарт баярлалаа. Баярлалаа.